I got the horses in the back, horse tack is attached. Head is matted black, got the bushes black to match. Хай. За, юу вэ? Чи надад нэг юу болоод байгааг тайлбарлаад өгдөө. Юу? Эхлээд чи миний live видеонд орж ирэхээ больчихсон. За, яах вэ? Хүн ажилтай төрөлтэй завгүй байгаа юм байлгүй дээ л гэж би бодсон. Хүүшээ найз, найз нойрны тоногтой айгүй их ажилтай Instagram орох ч та байхгүй. Сүүлдээ чамаас бүр лайк коммент ч ирэхээ больчихсон. Үгүй, би ойрын тоногт хүний зурган дээр лайк дараагүй. Нээрээ амлая. За, яах вэ? Энэ дээр ч гэсэн би нүдээ аниад л өнгөрөөсөн. Тэгэхдээ миний эцсийн тэвчээр байна штэ. Чи миний сториг үзэхээ болсон цаг дууссан. Үгүй.